Магтан дуулал ишгэлж байхад Хүмүүм үхэн баяртай Ингрийн эзэн ави нэр сүр Эрүн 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 юм Хүмүүм үхэн магтан дуулсхай Эрүн ошигч их эзнийг Аллилуйя, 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 Амин. Эхэзний минь нэрийг чадал, мөнхийн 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 юм. Эхэзний минь алдар тулас, эрүн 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 юм. Тэнгэр залрагч их эзэн, дэлхийн нийтийг хянаж байна. Аллилуйя, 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 Амин. Эхэзэн минь хүсэл бодлоо, өөрийн сонснаар биелүүлнэ. Хэлбэрэл Давийн хүсэл бодол, эрүн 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 юм. Есүс миний хурдан ирээч, баярт өдрийг бидэнд өгөөч. Hallelujah, hallelujah, hallelujah.